Байна уу? Байна. Сайн байна уу? Дагийсүрэндээ ярэ? Аа, би байна. За, танд өдрийн мэндийг хүргэе. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Оо, за баярлалаа. За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За, тэгэхээр манай радиогоор дамжуулаад таны хайрт найз Өнөржаргалаас танд зориулаад мэдчилгээ илгээсэн байна. Оо, за баярлалаа. За, хайртай найзаас нь илгээсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Окторгийн олон хүний донд онцолж миний найз ал эрдэн юм а. Их хөрөнгө харж нөхрлөөгүй. Итгэлт найз минь миний эрдэн. Зовх цагт намайг татаж явах. Зоригт найз минь миний эрдэн юм а. Уйлхаад нулимсэйг минь арчих. Уйтгарлахад гунгийг минь хуваалцах. Баярлахад сэтгэлийг минь сонсох. Баашлахад занг минь мэдэх. Сайхан найзтай хязгааргүй хайртай шүү. Найзыгаа уурлуулж, гомдоож өссөн болоочлаарэ. Ийм сайхан найзтай да би өргөлж баяртай явдаг. Хайртай найзтай төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд. Бүх оддын дуулсан төрсөн өдрийн дууг танд зориулсан байна. За, баярлалаа найзтай чинь. Хайртай шүү. За, тэгээд дараагийн дууг нь миний хайртай найзаас асуугаад хамгийн дуртай нэг дууг нь заавал явуулж өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд хоёлаа найзынхаа нь танд зориулсан дууг сонсоод эргээ толбогдъё. Та утсаа битгий таслаарай. За, тэгье. За. Өнөөдөр бидний баярын өдөр. Үнэнч нөхримээ мэндэлсэн өдөр. Өнөр жаргалтай өргөө гэрчээ Үйн олон нөхчин цүглаардаа Дүрлэж ирсэн андуудчээ Удан жаргахын дээрийг хүсээ Ортох ирээдвэг зүүнөө ярилцаа Байри шири Цамр дого болоод Бид сууга Төрсөн өдри Хатуу мэнди Туузайгүй чамда хүрэгээ Аамны чэс заясан нэрээ Абдолондо дуудуулж яваарэ Абдугүр амьдрлын хэнтэйга Алтын нарны бэлдэ жаргаарэ Өнөөдөр миний баярын өдөр Үнэнч тахт мэн энэ цугларда
Хорвоо дэлхийд мэндэлсэн хосгүй сайхан өдөр энэхүү мэндийг хайртай найз чамдаа өргөж байна. Чимийн аз жаргал инээд баяслаар үргэлж дүүрэн гэвээрээ. Урагшлах амьдрал чинь урам зориг, итгэл сэтгэлээр дүүрэн байгээ. Найзтай амьдралдаа нэг хамгийн сайн сайхан мөхнийг үсэй. Найздаа хязгааргүй хайртай шүү. Хайртай найздаа төрсөн өдрийн мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд. Хайрт найз Өнөржаргалаас хайрт найз Дагийсүрэндээ илгээсэн мэдчилгээг бид дөнгөцэй хүргэлээ. Эргээд Дагийсүрэнтэйгээ холбогдъё байна оо. Байна. За, найзын илгээсэн мэдчилгээ таалагдсан болов уу? Таалагдлаа, найзтай эртээ их баярлалаа. За, та энэ хоорондоо сонсох туугаа бодож амжсан болов уу? Аа, чулуун чимэг хандмаа гээ найз мэнгийн зүг талий. За, тэгээ. Хоёлаа дуугаа сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий таслаарай. За, тэгээ. За. За, байна уу? А, байна. За, мэдчилгээгээ хүлэн аван сонсч чадсан уу та? За, сонсч чадлаа. За, яг одоо энэ хүмүүс юу да хайртай найз нь хоёулынгийнх нь яриаг сонсоод суулж байгаа. Энэ хүмүүс мэдчилгээг илгээсэн хайртай найздаа хандаж хэлэх үг байгаа болоо? А, найздаа маш их баярлалаа. Тэгээд найзынхаа амьдрал, гад зорол, сайн сайхан мөхний хүсье гэж хэлдэй да. За, тэгэлгүй яг энэ хүн мэдчилгээ Дагийсүрэнд маань бас гинтийн билег болсон бах. Таны амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан мөхнийг үсэй. Амьдрал над жаргалаар дүүрэн, ажил нь хөргөлж өс бүтээлээр дүүрэн байгаа. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэ, өдрийг сайхан өнгөрүүлээрэ бидэнтэй холбогдсонд баярлалаа, баяртай. За,
баярлаа, баяртай. За.